Hi guys. За, энэ хачаар зэж энийг ингээд заж ингээд. За, тэгээд одоо би ингэ хичээл хийж байгаа байхгүй юу. Тэгээд дараагийн бичлэгээр би олон гоё гоё юмнууд хийгээд явна. Би одоо ингээ YouTube хаягтай болж байгаа. Тэгээд би slime юм. Тэгээд та нар бас би Roblox тоглох байхгүй. Тэгээд ямар тоглоомоо тоглуулахаа тэрнийх нэрийг бичээрэй. Тэгээд би танаас аймар гоё юм харуулъя зэ. Миний пеналанд хог биш, дүүрэн пенал биш, бал байна заа юу. Тэгээ надад болохоор гурван пенал байгаа. Би ингээд та нарын утсаа тавих гээд нэг пеналыг ингээд тавьчихъя. За, нөгөөдөх нь авирээ. За, нөгөөдөх нь авчрах чинь манай анаа авчихсан байна. За, юу ачи. Би та нарт штэ хэрхэн гоё бичдгийг харуулъя. Гэхдээ би хүнд бүн тэгэж гайхуулаагүй шүү. Би утас ингээд харуулаад байгаа. За, ингээд энэ 9 сарын нэг юм биш, ингээд одоо 1 сар амраад тэгээд орж ирж байгаа. Тэгээд энэ жоохон нөгөө нэг юу яаж магадгүй энэ нь ингээ урагдчихсан. Манай ингээ хөл намайг гар хөдөлгөөд аймар ингээд яаж ингээ яг гоё ингээд яг зурж чинь ингээд хөдөлгөө. Тэгээд жоохон би нөгөө нэг ширээ хажуу талын хөхтэй зодолдоод тэгээд ширээ жоохон хөдөлгөөд ингээд жоохон муухай. Би энэ бол дөрөвдүгээр анги. Тэгээд өнөөдөр одоо даалгавар авчих. Би салааны дарахад зүг авсан. Би тэгээд 10 зүг арах юм 10 зүг авах юм бол iPad авч өгнө гэсэн. За, тэгээд би iPad авбал би та нарт гоё юм хийж өгч харуулж өдөр болгон гоё сонирхолтой бичлэг оруулна. Гэхдээ та нар штэ намайг одоо заяа намайг одоо дэмжиж туслаад би тэгээд ядаж л дээр ID минь нэг 400 гэдэг тэрийг амаараа нөгөөдийн тэгээд subscribe дараад өгөөрэй. Тэгээ нөгөө нэг жоохон ингээд хэл маань ингээд орооцоод байдаг болохоор ингээд юмаа ярихаас илүү ингээд жоохон буруу ярьчхаад байдаг. Тэгээд одоо цаг хараадахъя. Ерөнхийдөө 4 биш 5 болох чинь заяа. Тэгээд би та нарт дараагийн бичлэгээр чадвал slime үзүүлнэ. Тэгээ байж байгаарай заяа. Тэгээ манай дэлгүүр маань жоохон эвдэрчээд дараагийн бичлэгээр энийг янзлаад гоё юм юм хийж байгаад хамгийн.